нэвтрүүлгийн ерөхий ивент тэтгэгч гайхалтай амт гайхамшигтай бэлэгтэй Cadbury тогломтой шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч хаанч хүлээж уухдаа хүмүүстэй Go Boss Go. Сайн байцгаана уу хүүхэд багчуудаа. Ингээд авиаслык багчуудын нэвтрүүлэг маань үргэлжилж байна шүү. За сайн уу найзаа? Сайн. Чамаа хэн гэдэг вэ? Ануу. Ануу. Ануу найз маань хэдэн настай вэ? 7. 7 настай. Чи өнөөдөр үнэхээр гоё харагдаж шүү дээ юу найзаа? За. Ийм болохоор авиасаа мундаг сайн үзүүлээрэ. За. За чи банк можох бишэл гори өмнө гараад сандарч болохгүй шүү заа юу? За. За тэгээ Кубус найз нь чамд амжилт хүсэж өөрийнхөө гарын амтад амин дэмтэй Кубус ундаага бидгэлээ. Баярлалаа. Зүгээрээ. Ингээд найзыгаа тайзан дээр өрж байна. За танилцъя найзаа. Чамаа хэн гэдэг вэ? Ануу. Ануу найз маань өнөөдөр банк можох мөшөл гоортой ямар аяасаа үзүүлэх гэж байна? Шүлэг онцог. Шүлэг онцог уу? Тийм. За, аяасаа сайн бэлдсэн биз? Сайн. Сандрааг уу үздээ? Сандрааг уу. Тэгвэл өгөө тод чангахан уншаа шүү заа юу? За. За тэгээ чамд амжилт хүсье. Эхлээд шүлгээ уншаарай. Цагаан сарын шиний нэгний өглөө цайгаа чанж гоёлоо өмсөд таанар нар тусахын үе томчууд хүүхдүүд өгөн цэцгэлэрн гэр дөрөн хүмүүс гар зуруулан залхна ажаад байхад аав ээжтэй залгсангүй ах бэрган өгчтэй залгсангүй авгаа нөхөр хоорондоо залгадаггүй ардын ёс гэдгийг би мэдэж авлаа. Баяр хүргэе. За хэдэн настай вэ лээ Ануу? 7. 7 настай юу? Бүгдгээр сургууль сурдаг гэсэн үг тийм ээ? Аха. Сургууль дээр зөндөө олон найзтай юу? Тийм. Одоо хичээл нь амарсан байгаа тийм ээ? Тийм. За, чи ойсгоо сайн билсэн биз? Хүн дээр хитэн ойсго уу? Үгүй. Амархан ойсгоо боо. Тэгвэл таамаарай. Аавын гарын хүү ажилсаг, ээжийн 10 охин ирэх төр юу вэ? Гар гороо. Зүпэн. Ар хөлгөөч. Ар хөл юм уу? Хөлөөр цаав уу? Загаар эсэг байгаа юу нэ? За. Бага. Талгаараа. Гадаа байхад уул гэрд ороход ус төр юу вэ? Мус. Бро. Цас. Зүпэн. Яа! За, өөрөөс байгаа юу нэ? За. Байхгүй. Байхгүй юу? Бонгоо. Чи нэг хүн хэцээс таалгуулчаач. За тгий. Ин дээ юу? Ногоон биштэй. Нэрмэг хөдөлгөөнтэй. Тэр юу вэ? Чи хутлаа зохоогоод байна шүү дээ. Үгүй би зохоогоогүй. Тим өнцөг байдیں۔ Тим ямар өнцөг байсан юм? Байдимаа та бодоод таатай юм биш үү? Хэрэг. Э? Хэрэг. Шэ, амтэн. Ногоон өнгөтэй найрмаг хөдөлгөөнтэй. Наа. Би таца. За юу? Яст мэлхий. Шэ, биш юм уу? А, байж болох юм тий. Оо, яст мэлхий юм бэ наа нэрэ. Би таца. Хасна мэн баа. Анаа чамаа тааж таажтэй. Хаа. Таца. Ингээд аястыг өргөн найзыгаа дараач үе болох Ацын хурд болондаа өрч байна. Ацын хурд болондаа тавтай нарил хөөгдөө те. Ануу, чи ацын хурдын дүрмийг мэдгүү? Мэдгүү. Мэдгүү мө. За тэгвэл би чамд тайлбарлаад өгье заа юу? За. Би хурдыг эргүүлэн. Тэгэд суман дээр таарсан асуултанд чи хариулах ёстой шүү заа юу? За. За чи бэлэн үү? Бэлэн. За чамд амжилт хүсье. Хурд эргэлээ. Хурд маань эргэж байна. Хэмбэ. Кубуско. Кубускогийн асуултыг харъя. Загас хаан амьдэрдэг вэ гэсэн мэ шүү? Усанд. Тийм ээ. Баяр хүргэе. Асуултандаа маш сайн хариулсан найзыгаа одоо тайзан дээр нь эргэн урьж байна. Баяр хүргэе.
За одоо хөөрхөн найз та бон найз нь ич дээр гой бэлэг гаргаж өгнө. Бангын шидэ тайцсан дотор бэлэг гарч ир. А бид үгүй. Бон! Тараа! Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент итгэв. Хаанч хизээ дуухад тохиромжтой Кобуско! Авьяаслаг багчууд нэвтрүүлгийн ивент зорин ирж авьяаса үзүүлсэн хөөрхөн ануу найз та маш их баярлаа. Сурлах хөтөлбөрийн өндөр амжилтыг чамд хүсэж байна. Баяртай! Баяртай!